Хамтдаа саяны бичлэг дээрх аяыг тоглож сурцгаая. За, нэгдүгээр утсан дээр энэхүү аяыг тоглож байгаа. Нэгдүгээр утсан дээр. За, тэгээд зөвхөн яг нэгдүгээр утасны энэхүү энд байгаа тэдгээр ладнууд дээр тоглох болно. За, ингээд эхэлцгээе. За, эхлээд 3 дугаар лад 5 7 10 дугаар лад гэсэн ладнууд дээр аяыг тоглож эхэлнэ. Тэгээд 3 дугаар утас яг нэг 3 дугаар ладны 1 дугаар утсан дээр яг нэг, дараа нь 5 дугаар ладны утсыг хоёр удаа татаж байгаа. За, эндээсээ 7 руу шилжээд 4 удаа. Тэгээд 10 дугаар лад руу шилжээд 2 татаад буцаад 1 дугаар лад руу. За, 2 дугаар хэсэг нь буцаад 3 дугаар ладнаас 2 татлаа. 5 дугаар ладан дээр 1 татаад эндээсээ 7 дугаар ладан дээр 2 татаад тэгээд 2 дугаар ладны 1 дугаар. За, эхний хоёроо нийлүүлээд удаанаар тоглоё. За, юм болж. За, 3 дугаар хэсэг нь нэгдүгээр утсаа хоосон 2 татаад 8 дугаар лад 1 7 1 8 1 7 1 3 дугаар лад 5 дугаар лад 5 дугаар лад. За, дахиад нэг хоосон 2 татлаа. За, хурдан тогловол за, нийлүүлээд дэвсгэр аягүй яг тоглох юм бол за, энэ үрээд бичлэг маань дуусч байна. Илүү ихийг хүсвэл та бүхэн намайг дэмжээрэй. Мөн бас өөр сурах дуу байх юм бол коммент хэсэгт бас үлдээж болно шүү. Баярлалаа.